За өнөөдөр Урлагийн байгууллага нийлдэлтэй энэ асуудлыг хилцлээ. Бид өмнө нь бас хэд хэдэн одоо уулзалтуудаар бодлогын шийдвэр, хуулийн төсөл санаачлах одоо тэр санал дүгнэлтүүдийг гаргаж ирсэн. Өнөөдрийн гол зорилго бол энэ асуудал одоо хаана бүгдээрээ мэдж байгаа, та бүхэн маань ч гэсэн мэдж байгаа нийгэмд маш том асуудал болсон. Хууль эрх зүйн орчин энийг өрсөн сэргийлэх ажил дээр сүүлийн жилүүдэд ерөөсөн анхаарч ирэхгүйгээс болоод одоо нийгмийн асуудал болох хэмжээнд ингээ хүрсэн байгаа. Тэгэхээр бид өнөөдөр иргэдийнхээ үгийг сонсоод иргэдийнхээ санал бодлыг сонсдог Урлагийн байнгын хороо гэж байдаг бол энэ санал бодлыг төрийн бодлого шийдвэртэй хурдан тусгаж одоо шуурхай шийдвэрлэх асуудал дээр анхаарах хэрэгтэй байгаа. Тэгээ энэ дээр байнгын хорооны гишүүд, улсын хурлын гишүүд, за мөн шашаатны засгийн газар, нийслэл, орон нутаг гэх мэт төрийн байгууллагуудын уялдаа холбоо анхаарлыг энд оруулж шийдлийг хайх юм уулзалт хийсэн. Бид бол энэ одоо уулзалтын дараа ажлын хэсэг, хэн шалгах ажлын хэсэг байгуулж байгаа. Энэ асуудал нэгдүгээрт мэдээж дахиж ийм асуудал гарахгүй төлөө бид нар хууль эрх зүйн орчныг сайжруулах асуудал байгаа. Нэлээд олон удаа хилцүүлгүүдээр санал дүгнэлт харцаа одоо удахгүй хууль нь орж ирэх байх гэсэн одоо хүлээлттэй барилгын яам ч гэсэн ингээд оруулнаа гэж байгаа. Хоёрдугаарт бол одоо энэ одоо үнэхээр мөрөөдөл нь цөхрөл болчиход байгаа. Орон сууцнд орно гэдэг одоо мөрөөдөлтэй байсан хүмүүс байна. Цөхрөөд 10 хэдэн жилийн дараа явж байна. Энэ хүмүүсийн асуудлыг төр яаж оролцож энэ асуудлуудын шийдэхтэй түлхэц дэм болох уу гэдэг дээр ажил хэсэг ингээ гарч байгаа. Тэгээ энэ дээр хууль хяналтын байгууллага, цагдаа, прокурор, за мөн барилгын яам, хууль зүйн яам, одоо нийслэл гээд олон төрийн байгууллагуудаа хамтраад шийдэл олох боломжтой газрууд дээр шийдэл олж, за түлхэц үзүүлж төрийн байгууллагуудыг шахах цагдаа, прокурор дээр гацаад байгаа юм байвал шахах гих мэтчлэнгээр энэ иргэдийнхээ асуудлыг шийдэх асуудал дээр дэм болох юм одоо үүрэгтэй ажлын хэсэг. Тэгээ улсын хурлын тогтоол бол санаачилж бас улсын хурлын чуулганаар оруулах зорилготой ийм ажлын хэсэг байгуулагдсан. Тэгэхээр одоо тухайн компаниуд нь ер нь ямар байдлаар яг ингээд тухайн иргэнийг тэр байранд нь оруулахгүй одоо заллаад гэх юм ингээд яваад байна. За олон төрлийн асуудал байгаа. Манай дээр яг одоо 12 багцын төсөлтэй холбоотой, төсөл хөтөлбөртэй холбоотой 600 гаруй иргэдийн өргөдөл ирсэн байгаа. Тэгээ энэ ингээ харахаар анханасаа ер нь залилчаа давхар захиалга аваад алга болчихё гэдээ одоо ч олдохгүй, ерэн сурвалжаад олдохгүй ийм нөхдүүд байна. Энэ бол ерөөсөө заллин гийн зорилготой гэсэн үг шүү дээ. Тэгээд иргэдийнхаа нөгөө цагаан итгэл мөрөөдөл төр тулгуурлаад хов хоосон цаас үзүүлээд ийм гоё байшин барих гэж байна гэд худлаа хос агаар бараг зараад ингээ мөнгөний аваад алга болцсон ийм асуудал юм. Энийг бол бид нар яалтчгүй хууль хяналтын байгууллагатай ажиллана. Өөрөөр одоо тэр хүмүүсийг яалтай байл олдохгүй байгаа юм чинь. За тэрнээс гадна одоо уг нь бол одоо бас орон сууц бариад ингээд бизнесийн үйл ажиллагаа хийгээд явчаа гэсэн төлөвлөгөөтэй явж исэн боловч ковидын үед хүндрэл учирсан. Эсвэл дахин төлөвлөлтийн өрөөнд дэд бүтцэн бас орлогоо удацсан. Инээсээ бодоод хугацаа нь хойшлцсон Тэгээ санхүүгийн иргэдээс босгож авсан мөнгөө яг тэр орон сууцтай ашиглахгүйгээр өөр юм зараад туугаад удааширцсан гэдэг ийм газрууд байна. Энэ бол эзэн холбогдогч нь бэлэн сая бас манай нээлттэй сонсголт хүрэлцэн ирлээ. Ийм компаниуд байна. Энэ компаниуд нь яаж түргэн шуурхай энэ асуудлуудаа шийдвэрлээд иргэдийгээ хохирлохгүй болох тал дээр бид нар бас одоо хяналт тавих үүргээр ингэж оролцож эдгэртэйгээ хамтарч ажиллахаар бол ярилцсан байна. Энэ хугацаанд хохирсон хохирлыг яаж үнэлэх асуудал одоо энэ хуулиар яригдах хэрэгтэй юм байна. Жишээлбэл олон жил хохирчгаар байр төлөвлөлийн өмнө бол үргэлж өсөж идэг Тэр нөгөө тухайн үед захиалгын гэрээ ирсэн төлбөр нь бол одоо дахиад байр авах нэгтгэл байрны удирдлаганд хөвгүй нөхцөл үүссэн тохиолдолд яах юм бэ? Мөнгөө буцаагаад өгөө гэрээгээ цуцлаа гэдэг юм гэхэлэр цуцлах хэцүү байх хэцүү юм байдлаар гардаг ш. Тэр энийг хуулиар яаж зохицуулах юм бэ? Тэрээс нь олон жил байр төрөөслөө явцсан тий. Өөрөө мөнгөний аргаар тийм иргэдэж ш. Сэтгэл санаа мөнгө төрний явах тий. Тэр бол одоогийн хууль эрх зүйн орчин нь бол байгаа. Хохирлоо тогтоолгох хэмжээнд. Гэхдээ энийг бол манай иргэд бол хангалттай биш гэж үзэж байгаа. Олон одоо 10 хэдэн жил хүлээгээд 7-8 жил хүлээгээд тэгээ одоо энэ нөхцөл чинь болохгүй нэ барилгын компаниудаас уучлаарай барилга байхгүй. Та нарын урьдчилгаан мөнгө өгсөн мөнгөийг чинь буцаагаад өгчөөд одоо дуусгасаа гэдэг асуудал тавьж байгаа юм байна л л. Тэгэхэд энэ иргэдийн хувьд бол өчнөө олон жил одоо тий хөдөлмөрсөн за энэ инфляц орон сууцны өсөлттэй холбоотой бидний хохирол бол зөвхөн төлсөн мөнгөө буцааж авахар бол хэмжигдэхгүй юм учраас яаж ийж байгаад энэ барилгын орон ажлыг нь үргэлжлүүлээд энэ компани чадахгүй бол төр одоо тэнд нь оролцоод өөр барилгын компаниар оруулаад цааш нь явуулах энэ арга хэмжээнд дээр бас шийдэл хайгаач гэдэг хүсэлтийг тавьж байгаа. Тэгэхээр энэ бол одоо яг одоогийн хууль эрх зүйн орчны хүрээнд бол
шийдэгдэх хэрэг асуудал. Гэхдээ улсын хурал бол энэ дээр хамтарч ажиллаад юу болж гин гэдэг дээр яг эн чинь кейс болгон дээр ярихгүй бол нөлөөгүүд нь ярихад хэцүү шүү дээ. Бүх одоо төсөл хөтөлбөрүүд өөр нөхцөл байдалтай байгаа. Зарим нь эрүүгийн хэрэгт одоо яллагдаж болоод мөнгөгүй болцсон байна гэж явж байгаа ч газрууд байгаа учраас энэ одоо ажлын хэсэг 6 гишүүний бүрэлдэхүүнтэй тэгээ 6 гишүүн маань 2 төсөл яг хариуцж аваад энэ дээр шийдэл гаргах ачлаар кейс болгон дээр илүү наривчж харна гэж бид төлөвлөж байгаа. Зарим компаниуд нь болохоор нөгөө нэг одоо яг иргэдийн хохирлыг барагдуулах гэхээр дансын маань зарцаачаад байна гэсэн асуудал байгаа гэдэг. Тэрэн дээр яаж байна? За тэрийг бол хэрвээ үнэхээр хохирлоо авъя гэд ингэж дансын зарцаацсан байх юм бол хуулийн хэлтийн байгууллага шүүхийн шийдвэр гүйцэтгэлтэй бид нар хамтраад те энэ дээр нь бол тэр шийдлийг нь олоход бол ажиллахад болно. Энэ бол амархан одоо шийдэгдэх асуудлуудын нэг гэж харж байгаа.